Байнаа. Байнаа. Чи кит түл авцсан уу те? За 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 эдрийг. За за дарцсан юм шиг. За. Wi-Fi-с чи гин үн хин FG. За за FG-г нь гээглчлээ. Мэдхгүй хүмүүс энэ бол гээглэл аячих хэрэгтэй. Йоо, ямар өндөрөө санаа. Хөөе, чи хаана вэ? Миний хажид унснаа. За за за. Чи манд сөхөөгч. Би мод явчих. Чи нэг амтаа болох гээд байц. За. Жохон гацаад. Амтаа болоо явж лээ. Би сөхөөч явах гээд. Хүлээж лээ. Би нэг гэдэг. Цонх типон фаваагаа үстэй. Типи хийж болохгүй ах уу? Зүгээр зүгээр хүн рүүгээ очи. Наад кампус гээд байгаа штэ. Чиглүүлдэг юм. А за. Тэрэн дээр маус хоёроо дарахаар чиний багийн чи үнийг хаанагаа хэлээд өгчдөг байхгүй. Түр points forward хүлээс last location гэдэг тийм ээ. Тийм ээ тийм. Тийш нэ зигза чи зүгээр юугаа олол явчлаа. Би энд мод чавчсаад нэг хитэн golden гэдэг зүгээр apple болох гэдэг чи. Тач туулаануудаа авчихсан ба шүү дээ. Туулаа яг аалуул алчлаа. Том туулаануудын талаар жижигнээс юм гардаг юм бэл. За зөвшөө мод байна уу? А тент нэг мод авах шүү. Оо, кол олцсон шүү. Чи энэ дээрээ майн хэвэл хийгэр кол болоод. Where is it? Юутай? Where is it? Where is амтэн гэж. За бид Apple-уудаа шалгаад. Бид нэг жижиг туулаа ажиллаа. Бид нэг том туулаа шүү дээ. Энийг алч. Алуурч туулаа болоо гэж яд юм биш үү? Хүмүүс рүү дайраад байдаг. Улаан өдтэй. Би дөнгөж сайн нэг нь алчих шиг байна. Хөөе, зус нэр нь өгөхдөггүй шүү дээ. Мэд мэд. Тэрийг бас сайн санаад. Чи өмнөх юун дээр яасан? Тий, улаан өдтэй. Бити байл дээр наач. Цагаан өдтэй. Чи юу олсон юм уу? Би нэг ч Apple унгаж чадсан. Юу ч Apple унахгүй. Аа, би Apple хийсэн юу юм чи? Төй майн нэг том. Байцаа. Аа, за. 732 дээр авах. Сайн л жоохон төврөөгөө ашиглахгүй бол. Төмөн ийшээ юм байна. Тэ, нөгөө хана. Ам. Apple унахгүй юм шиг байна аа. Энэ үүнд бас айх гэнаа биш. За, тийм мод байгаа. Энэ юун дээр ундгүй юм шиг байна. Энэ сүл маягийн модноос ундгүй юм шиг. Хойло явъя явъя. Гол руугаа явъя явъя. Дааш өрөө төр, над руу өрөө төр. ТП хийхгүй зүгээр хүрээд ирээ чи. Шодоргаар л байл та чи. За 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 ТП SFT хийчих. Нэг удаа та. Хөөе, шууд ирчих тийм үү. За за ёо ёо. Ех үрээ Зилкенберг яаж байгаа өгчв те. А шаас та. Игэсгүй гэм юм бол хурдан явчихсан. Ой, тийм байна уу? Ажилтаа болчихлоо. Оо, игэсгүй. А тийм бай, тийм бай. Зилкенберг ажилтаа болоод өгсөн юм биш. Би ч амд нэг юу хийгээд өгье. А би ч амд нэг юу зав хийгээд өгье. За. Хоёр зав хийгээд чи. Яг нэг нь ивлээ. Маа ханх уу надаас. Авь. Маа. Халааж байгаа юм дээрээ. Тэгэхгүй бол шууд итгэр. Штад авч авч. Завнууд авч. Хоёлоо тэр гол руу явь. Яг энэ зүг рүү. Яг наад зүг рүү. Чигэр. А минийх явдгаа баларс. Контрол дээрээ дараад явач. Тэр зөрүүгээ хараад тэгээд W дээрээ дараад жаа. Өмнө гацсан. А за татгаа. За. Чамайг тагаад та. Яа, хүлээ.
Миндөө үстэ хактаа нөхөр байгаа хэ. Бас тийм. Зүгээр ахтай чи бас хакмаа. Хактаа нөхрөө. Чи яаж мэдэж байгаа хактаа гэдэг? Миндөө гэж юу? Миндөө ч уусан хактаа тоглолдог. Тийм үү? За за за. Юу хүүхд арилаад байна аа. Манай дүүнэр биш үү? За энд жинхэнэ юу байна да? Юуны мод байна да? Манай дүү бас энэ хажид арилаад байна уу? Энэ мод өө ин чи ямар амир том том моднууд ээ. Бэлээ хэлээ яах вэ? Нас жижигэн жижигэн моднууд ээ. Чи доошо богоныг хитэн мандаа нэг түүл хийгээд өг. Сэлэн мэлэн хийгээд өг. Стон мстон авч жагаад доошо зүгээр шууд доошо бооч. Эн дээр нэг хан маннаас айгаад тах зүйл байх гэж бодчихсон. Энэ юу эцсигээр болохоор юу яаж байгаа шүү дээ. Мянган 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 зайтай. Мянган хэрцэг мянган зайтай хантай үзэж байгаа шүү дээ. Би нэвс нэ. Манаха чимээгүй яа. Яцад түр ховид болохоор бүх хэцүү. Хитэн настай хөөхтөд бай. 15 1 4. За за за. Чи надаа юу хийж өгч гин үү? Тань би стон олж гин надаа. За за. Энэ хоол халахгүй бол би барыг хоолгүй болсон. Хайр бай. Оо сайн сайн сайн. Би нүдийг аваатах. Чимээгүй цаа шүү аа. За яг ойрлол ойрлжлаа яах вэ? Чад айроо юу хийгээд өгчих юм уу? Хөөе, надаа нөгөө нэг юу хийгээд өг. Фернес илүү. Тэрийг хийгээд өг. Чи хаана вэ? За би чамраа. Фернес үү. Цох, цох. А цох уу? Бодош. Цаг тийм ч үгүй. Чинээ ши өрөөд. Хоёулаа уулна яах хэрэгтэй байна аа. Хамт та. Нөгөө нэг юу гэдэг лээ. Apple авах хэрэгтэй байна аа. А чиише боц юм те. Ямар кол мол шít. Өө яг онж өгч шít. Би ер нь энэ юугаараа хайж юм гээд шít. Араас нэг улаан өн гэж зааж өгөх юм. Тий. Улаан сумаар хайж. За чи надад нэг юу олоод өгөөч. Пикакс өгч. Би өөрөө хийч. Амаа. Фурнес хийчих юм да. Бодош. Чи крафтинг дэвлээ өгдөө. Крафтинг дэвлээ зааж байгаа. Аа чи модгүй юм уу те? Би чамд дөрөв хийгээ өгч чи заа. За манай чимээгүй яа. Нэг сонсохдохгүй наа зүгээр зүгээр. Би энэ нэг хоол халаагаад. Юу илээ кофстонаар дүүргдэг үү шүү дээ. Тийм ээ тийм. Дүүрэхгүй голынх нь үлдэн шүү дээ. Аа шүү дээ. Тэг хоёлоо хордоо хөдлөхгүй л алаал шүү. Ийм удаа байл та. Чи айр майр нь халаач лээ наатан дээр. Яа чи хоол халаач байгаа. Чи яахгүй. Хоол нэг газар халаач. Айрны нэг газар халаач. Мен чи нэг хоол хийж идэхгүй л хөвлөө. Доошо боохыг бодъё. Цогоо хайр. Хоёр сэлэм хоёр пик хакс хийчихгүй. Тэгвэл хурдан майн нь шүү. За мэдэх. Энийг нэг ах ягаад шүү. Юу гэж байна? Оо нөгөө нэг юм бий. Нэг рот гэдэг ах. За. $80 нэг чам 110 төгрөг нэг л байна шүү. Аа $80-ийн хотго ямар хотго? Аа нэг Huntsman knife. Аа тэр чинь нэх юу биш шүү дээ. Бен чи пикакс хийлээ шүү дураараа авчлаа шүү. Би нэг айрон хийчихлээ. Аа? Хоол байна уу? Хоол байна. Хоёрыг аваад. Чи хэдэн хоол авсан? Хоол. Энэ шин юуны хачид тавьчлаа. Үгүй ээ. Мачин доош айрон авчлаа. Зөндөө айр. Тэгэхэд яа шарах. Шар шар. Иргэн төрний харж байгаа шифтэ дараар шифтэ дараал чиний нэр чи харагддаг байхгүй. Тийм шифтэ дарж майн дайн хийгэр. Тэгвэл дайсна чи харах юм бол нэр чи харах юм бол тэгэл хоёлоо өгцөн болно шүү дээ. Тэг тэг хий хий. Тэгээ нэг сэлэм хийжүүл хийчээр.
За би чамд нэг хитэн аяра олж ивэ. Бас эндээс нэлээ олон аяра олчлоо. 6 ширх аяра олчлоо. Нэг сэлэм хийчих. За чи махах уу? Маха. А чамд хитэн махаа. Одоо энэ 2 мах хийчих. 4 мах хийчих. За чи таалын л өгчихгүй юм байна. Та би өгч өгч надад стик өгч өгч. За за за. За бандр. Энэ агаг нэр нийлж шалгая. Азар энд скелетон өө юу вэ шүү? Крипер вэ шүү? Айлгад эн чи Майнкрафт тоглоод сурцууч аа. Нэг юу вэ шүү? Тэг спайдер ах шиг юм. Чи сэлэм хэрэгтэй байна аа. Айрон сэлэм. Яс айрон өөт. Айрон тэнд байгаа. Би 100хан дотор аа. За студигаас сэлэм ий. Хоёр сэлэм бич. Би энэ зөндөө айрон. Аа? Йоо хүүд нэг. Ээ зомби зомби. Хөөгөө штэ битүү хөрэ битүү хөрэ. Цохтаараа цохтаараа цохтаараа. Тэгээ зох. Ва алж байгаа юм уу? Ээ чи тал цастаа олцлаа шүү дээ. За вэ чи чамд Apple Maps олж ихийг бодъё та. Apple нь олдох уу? Олноо олно. Олхийг бодъё. Apple чи юм нэг юм шүү. Аа? Apple чи зөвхөн амин нэгсэн шүү. Тэ Apple-аар л зөвхөн амин нөхөн. Гэхдээ бас дайсныхаа толгоогоор амин нөхөж олно. Хоёулаа эсвэл хүмүүс алдж юм уу? Тэгж л амин. Мачин зөндөө аяра олч. Санаа зовлтгүй ээ, надтай ах санаа зовлтгоо. Одоо хоёул хамт яваа заяа, чи битээ ганцараа. Тэгээ ганцараа өгчих магадгүй. Яах юм? Моб банк хэ би айрон юу их айкс. Айра айксо хэрэггүй хэрэггүй. Мод авах чи айкс юу хэрэггүй. Би буцаад юуруу гардаа шүү. Буцаад дээшээ гардаа шүү. Чи хаана юм аа за тийм. Наа дагаа явчих заяа, наа дагаа явчих. Энэ юм л. Нандэ сэлгэн оногооч. За яа доош боё. Юма доор доор шарчих, доор шарчих. Яв яв. Эсвэл яах вэ? Хай хай зүгээр хай. Одоо зөндөө мод. Аа? Манай зүүл. Аа за за. Өчиг чипс нээсэн үү? Нааш өрөөдөр юу чипс вэ? Нааш өрөөдөр. Энэ юу нилээ том агаа ах шиг. Хоёул энэ доош боож үзье. Яа буухт их хэцүү шүү дээ. Би яаж буугаарай. Нөгөө Өчиг юм жоохт өгчихсөн. Би фол дамж. Оо, oh my god. Тэ ч ухраар ухраар. Ингээд. Наа, копс таах уу? Бич надаа байна байна. Оо, энэ юу вэ штэ? Хайла дэше буцаад гарах хэрэгтэй бол. За яр шиг шууд доош явах чи. Намайг дагаад яа цай. Мен ч ухаад өгч. Оо, бити надаас ийе болоо. Ор тэгэл болох ш. Өчиг наа тэгвэл дамж орох уу? Орохгүй л те. Микпона төр зур дугаалгач мэ чи энэ агаа олох гэдэг зэтгэ цаа. За ярилла. Хөөй. Хөөй ёо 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 зомби ардсан байсан биз дээ. Ёо хамаг цус алдчихлаа. Араа бүглээ явчих, араа бүглээ явчих. Хоёлаа энд юу хийцгээр бараг алуулах нь те. Яана. За мэ чи 100 ха тавьчих, 200 ха тавьчих. А надаа байгаа юм, надаа байгаа юм. 100 ха надаа байгаа. Нана шарах юм даа шаарчлаа. 24 айрнаас шаарчлаа юм чи. Чамд юу вэ? Call mode level энд хийчих. Энэ моднуудыг авч жагаад call level хийчих заа. Энд нэг агуу сосогдоод байгаа шүү. Хаа сосогдоно? Shift-лэр. Зөө энэ дээр сонсогдоод байх шиг байна. Зай зай л доош нь. Оо, олцсон шүү. Нэг агуу олцох шиг бол та. Тэгтээ энэ зомби нэг алаатах. Хүрээ дээрээ. Баг битэрэр битэрэр байж. Энд жоо аюултай нөхцөл байдлаа шүү. Чи юу нүдэ ячих? Аа. Айр нүдэ авидэр. Бүгд болцсон байна аир нүд нь.
Микрофон асаасаа одоо. Агуу болсон. Асаач микрофон. Яа бодог вэ? Яга бодог. Аан дурж байгаа чимээг ахан хүлээ ирчих. Оо, нийл зом байна. Йоо, йоо. Би нэлээд аяр оолч нь. Тэгээ чи нэг аяраа хамгаалт хамгаалт тэтэр бүгдээр хийчих. За. Grand Miner. Энэ ойрхол өгчин дэ, ойрхол дугарчин дэ. Өгснээ ч ахад байгаа юм уу? Хм. Аа, манай дүүнэр. За, бүрнээс аваад авчихсан. Хүрээтэр. Оо, би. Бүх блокоос өгсөнөөс миний амьт одоо тэгвэл нэг л байцаа өгсөн шүү дээ. Оо, чи юу вэ? Яагаад ийм амар багдстай болсон? Тэр нь зомбиных уу? Аа. Одоо яана. Хүн дайрах юм бол хоёулаа шууд өгөх нь шүү дээ. За, аяр нь юу өгч, аяр нь өгч. 29 аяр. За, мэд чи жавд хамгаалт хийж өгөх бол чи баруг бүхлээ. Мэн би газар хамгаалт хийчихээ авчих цай юм. Аваар аваар. Мэн чи их цэстэгаараа өөртөө юм хийчихсэн. Амир огинас. Энд нэг цаа фурн салаа байх шиг байна. Майнкрафтын дуугс багасахгүй бол бас. Аа, тэнд нэг скелетон байна. Скелетон энэ төрс хол яваар хол нуугдаж яваар. Мэний хараас л яваад таая. Гэтэл бүрнэлтээр авах байж юу? Тих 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 тих. Мэн чи энд голд болох гээд үзээд голд найплий. Энд нэг зомби нэг юм тавчигтаад өгөхэд байна. Гранд майер өгцэн тэгээ гарч явах шиг. Коул хэрэгтэй байх юм аа та. Энэ авчил бол даймондны үүртэй. Чиний нэрийг би эндээс харж шít. Шифтлэр. Голд олцсон ш. Оо fuck, тэнд нэг скелетон шиг юм байна. Харуулхаас айж байна. Хүрээ дээр скелетон. Fuck вэ? Ямар амар хүчтэй юм бэ энэ скелетон? Миний тал засыг авчлаа. За яах вэ? Дөрөв ширхэг гол даахт л хангалттай давлсан. Гурав ширхэг л оллоо. Oh my god. Оо. Яагаад энэ эпизод чамтай тоглоод тахар жоохон суух тоглоод байгаагүй юу? Йой. Гол хэрэгтэй байна. Скелетон, скелетон, зомби, момби хаас айгүй байдгаас. Орхон гол төрөхгүй дэ чиний засыг гэж. Энд юу айрын сэлэмтэй хүн бэ? Айрын сэлэмтэй зомби шүү дээ. Чи сэлмээ хайцсан юм уу? Би чамраа очихгүй яах вэ? За би чамраа очиеч. А би чест мистэй бүгдийг авчихсан байна. Тэг тэг бүгдийг аа. Хүрээ дэрэл хэрэг. Оо, топи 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 аа. Сэлмэрэ цохоо цох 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 цох. Өөр яг үглэв штэ хариугүй штэ. Оо, what the fuck чинь хүрээ дэрэ. Би үглэе, яаж яг тоол баг. Ааш хурж хоол авалтаа чинь. За, надад хоол байна. Хоёр ширхэг юу ахс. Оо, shit.
Яса. Битүүхэр, битүүхэр. За за чамд хангалттай аяр авчлаа. Хаана энэ чи? Би чам руу ТП хийчихв. Өлөгдөг. Эсвэл чи над руу ТП хийчихв. Ааши ТП хийчих нь ааши ТП. ТП хийсэн. Пүрнсө тавьчих. За за энд ахш. Чамд кол авил хийчих. Кол авил. За. Мэд тишэнэ очиад. О айрнууд яач хаач. Айрнууд ашиглаад юугаа хийхи. Готл мутлын тэр хийхи. Яаж. О fuck. Яаж яат энэ скелетон нам харчлаа. Юу ч алгаа юм. Хин бэ? Яасан? Зомби. О чинэр. Юм хийж хэвчээ шүү дээ. Өөрөө ээ хүүрээ крипер төгчлээ юм жийлвар. За за манийга спектр хийгээ байж заяо. Дараа дахиж тоглож багдгүй. Тэрэн дээр л нэг сайн яахгүй юу? Яваа чи тэгж байгаа залгая за. Дуусгаар. Тип авч. Тип за типс. За тэгж байгаа залгая за. За. Но марс улто хамгаалж идэг гэж тэгтээ. Ямар азгүй бэ. Иргэн төрнөөсөө харж иж юм ихгүй болохоор тэгж байгаа аа. За үгүй эсвэл манай борс юугаа яатсан байж магадгүй. Дууга хаацсан байж магадгүй. Хаацсан байсан байж магадгүй. Бөөнөрөө эднэрийг яагаад. Иши хичи хэрэггүй юм надаа бүхний иши хичи. Энэ бон хэрэг болж магадгүй биш байна. Айн мадраг энэ зүч. Энд нэг зомби ах шиг байна. Зомбинуудаа ингэж сайн яагаад байхгүй бол. Найднуудыг аваач яваа. Одоо бидэрт нэг хайр хэрэг болохгүй байна. Тишинээ явах гээд үзтийм билүү. Oh my god. Яг унахч шээ. Хитэн үлдсэн байна. Аа зөндөө үлдсэн байна. Манай Барсолд нэг юу бол шинэ шинэ Майнкрафтын шинэ плеер болохоор нэг сайн тоглохгүй байгаа шүү. Бити тэгээд согмог гэдэг хараа та нар. Би бас анх Майнкрафт тоглож байхдаа зөндөө хөчсөн. Нэг криптэй хамт нэг нүхэнд ороод тэгээд дэлгэрэд өгчл ирсэн. Төгсөө бит хоёр Vibrate-ийн анх тоглож байхдаа хамт яг өгчсэн юм. Нэг нүхэн дотор хамт байсан. Тэгээд нэг крипер алдсан байхгүй бид. Хөтлөө нээсэн шин. Энэ нүгээр л даймонд байх хэрэгтэй та. Өөр өөртөө юу хийхгүй бол пикакс ихгүй бол бас хэцүүдгүй шээ. Шифтэлж явахгүй бол дайснууд харагдаж магадгүй. Тэнт нэг юу аах шүү. Дээ олсноо л гэж. Яаж олох вэ дээ? Уул нэг даймондны юу аахгүй юу? Даймондны газар дээр л яваад байгаа аахгүй би. Тэнт нэг крипер аах шүү. О, лапс. Yes. Enchantment хийхэд хэрэгтэй. Биднэрт call хэрэгтэй наа энэ зөндөө call шүү дээ. Тэгвэл харахууд байн ба яваадах хэцүү. Уул нь гэрэлтдэг texture pack байт юм байлээ. Тэгтээ би тэрийг ашиглахгүй. Биднэр лөө border ордох болоог л ах шиг. Lapis, redstone. Oh, yes, that.
Аа, diamond дараа биш. Yes, gold. За, зөв би хаалга хаачаа тэр. За, тэр нэг скелетон шиг нэг алах гад үзээ та байна. Энэ хэрцэл байх шиг байсан. No, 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 no. Come, come, come. Скелетон, come. Аа, YouTube. Тэр жоох ийш нэ. Тойроод гарч ир шиг алах гэж боон лээ. Скелетоны тур төрж ир. Голд. Голд. Зөндөө голдтай болсон ба. Даймонд хэрэгтэй нь бид нэ. Лапис нэ. Хэрэггүй лапис хэрэггүй. Yeah, legendary алуулчлаа. Тэнгэс. Энэ зөвхөн юу ч яахгүй байх шиг. Хоёул ийш, өөрөөр ийш явах бодлоо. Oh shit. No, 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 no. Fuck. Fuck. Скелетон хаана вэ? Анда ануулаад тахаар бөөнөр өгөх шиг энэ байдлаар. Тэгтээ бид нэрт голд хэрэгтэй байна. Оо shit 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 shit. За за. Бөөнөр дээшээ гарч голд apple хийх гээд энэ байдлаар өгөхс талд орох юм биш. Тэшийг нь явж үзлөө. Хитгэн цостой л хэрэгцсэн. Энэ сисэн ер нь бол бид нарт нэг хэлтэй сисэн биш биш. Дэш гарай гарай ирсэн. Голднуудаа хийчихээ. 3 шиг голд найпл өрөх баха. Та дайснууд бас цус бага байх шиг лээ. Өөр агу байгаагүй юм бах та. А энэ дэр нэг агу байсан. А скелетон. Йоо. No thank you. Thank you. No thank you. Creeper. Өөр gold бол 70 ах шиг. Их сүртэй агуу биш. Би аяг бол бас дахиад diamond харчаад өнгөрцөн байха. Доорог. Одоо яана. За явах ах. Дээш гарай гарай. 7 ширхэг. Хоёр голд найпл хийх гэж байна.
одоо тийш гарын гарш. Бич тайд ус дуурад ахш. Хүмүүс байна вэ нэвч авахгүй ахш. Би 18 дээр байгаа юм жоохон доош явах хэрэгтэй. Yes, gold. Эний чинь л хүлээгээд байсан шүү дээ. Оо, зөндөг болт. Одоо Apple хэрэгтэй нь бидэрт. Шууд дэше гарах уу? Шууд дэше гарсан дээр үү? Энд л дугаараад байна да. Аах уу? Хальтын агааг үзчих тэгээд дэше харцгаа. Доор дугаараад байгаа юм болов уу? Энд л дуурайд ах шиг байна. Эсвэл дээр дуурайд ирсэн юм болов уу? Тэсс дэше гарэ. Хотлаа юм. Яагаад ингэж миний сонсох чадвар муутчихдаг байна? Дээш л юм шиг байна да. Би тэгж л ойлголоо. Яг энэ дугарч. Come on. Оо, тийм байна. Йоо. Хурд нь өгөөч. Yes. Хурд яугаа ашиглахгүй бол манай руу хурд Apple болохгүй бол ялагдах нь биш шүү. Дайснаа хөтүүлээ. Тавлаа. Оо, no. Яг сүүлийн хац өгсөн дээ. Миний keyboard жоохон хөдлөөд байна л та хаал. Жоохон. Янцлах keyboard. Одоо зүгээр аха. Во нил голд штэ. Год апл хийх юм бэлээ. Хангалттай хоо энэ голд ахт. Өнөрд дэшгэрс юу яа голд апл хийцгээ. Тэгвэл 10 HP-т алуулш. Нэл түм байна уу? Баг багс байна. За бандер энэ ташны боч нэг голд байна. А даймонд байна. No. Яхара юм тэнэг байдаг байна би. Creeper. Йо яг миний өөдөөс харцсан сооч. Даймонд олдохгүй юм шиг байна. Даймонд ерөөс олдохгүй юм шиг. Дээш гарыг гарыг.
Миний HP-г бити хараарай. Тайснуу да. Харин нэлийн олон л голд болдох шиг боллоо. За за за. Оо ёо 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 ийм болохоор би юу тавьдаг аахгүй. Торч тавьдаг аахгүй. За жоохон яагаадах. Амсгалахгүй бол сэцүүтгэн биш. Ээгэсгөө. Хан чахал өгцсөн. Амсгал. Yes. Бас амсгалах ингээ ийм арга байна. Тэр зөвөрөл явах тай манер. Оо завя яачдаг. Бороол. Apple та юу байна уу? Apple та модтай газар байна уу? Тийш явахгүй. За зөвөр тийш явж явах болох юм. Оо, бид нар цап байсан биз дээ. Наамхан HP-тэй одоо яана. Би дараглаад өнгөчих واخ гэж бодож штий. Үгүй яандгүй гинэ. Алимлил бод байл хүмүүс яллааш. Алимны мод please please please. Please. Алимны мод. Yes, алимны мод. Яг их угаасаа бид нар зөндөө олон мод авчих юм бич. Хоо, ийм өндөр мод авчихгүй. Энэ алимны моднаас монох хаха, алим монох хаха. Тинтэн мод авах шиг. Чомод энэ аа тийм байх шүү. Хөө ингэж чаддгаа нас. Ордерч бас ойрт чинь гэдэг илэрхийлж шээ. За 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 за. За за энэ дээр нэг энэ хоёр модыг авчиад тэгээ бондро болцохой та. Миний юу аа чис юу ван фурнес он тэнд авах шиг байна. Хорд очих гол хан шахтаж магадгүй байх шиг биш. Өнөр тийш хорд оч. Алим унааг үл байна. Please please. Айлам please. Нэг айлам унтсан байна шээ. Yes. Өш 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 өш. Айлам байхгүй байх шүү нэнт. Зөвөнөр голден айпла хийгээд идчихлээ.
биш айлам. Код апплиг бас зөвшөөрөхгүй баха. Юу ицээ дээр. Айлам. Ноо айлам, ноо айлам. Энд тогнодоо хайчих банер. Хэрэггүй. А бон хэрэгтэй юм шиг. Хэрэггүй. Ох, баха хоолдоо хайцсан байж. За. Айлын мурсгүй юу? I need apple. Please. Skybase барээд байна юм ээ. Skybase барихгүй шүү. Зэрэг яач. Дахиад нэг алим. Yes, хоёр алим. Easy. Энийг эвдэлч. Нэг ойртог байх шиг байна оо. Шо, за тэнд ахш. Зөндөө олон айлм яана. Хөр хөтөн байна уу? Хараарай. No, хинч алга. А энэ зөндөө байгаа юм биш мэтэрт. Нэг үсэн дөөрөгч. Apple ундгүй юу? Оо тэнд. Тэнд би нэг мод авчихсан юм байна. Уул нь эндээс унах л шүү дээ. Оо тэнд нэг Apple. Yes. Ишо. Apple хэрэгтэй байна да. Come on. Тэс нэг айбал унчаасан. Тэгвэл би явж хүмүүсийг ангуулчлаа байх. Но онтуугнэ. За яваа. Энэ модыг авчиж. Эндээс бол баг унахаар харагдчихна. Е. Яг тэр очиад байгаа шүү. Хөөнөрд яг тэр зүг рүү явна. Юу циклийн айплуудаа дуусгаад. Дахиад нэг голд айпл тэгээ болоо. Глобал элит өгчлөө. DPS туу. А эндээс ирээд байна те ямар ядаргаат дуурд юм бэ дахиад нэг алим come on нэг штэ а хортон дээ олохгүй бол гэж сануулж лах шиг Thank you.
За өшөө алюмины модтой газар байна уу? Бид энийг Golden Apple болгочих. Хүмүүс чинь цаа чинь Diamond Mine-тай болсон л гэж яриад иш аамаар. Хурдан доошо орж Diamond болохгүй. Өнөр хальт доошо буухад үздэг юм лөө. Хүн олдчих л бол алчмаар байдаг. Энэ хитэн модноос бол зөндөө Apple унах байх та. Diamond-тай болох яах вэ? Бүүнэр олон Apple-тай болчих юм бол тэгэл хүмүүсийг Apple-а эцэр агаал болно шүү дээ. Тийм шүү дээ. Тэр агаал орноо бүүнэр. Юутсан энэ уул нь яг тийг юм ба шүү дээ. Аль тийш явбал тийг нь тийг болох уу? Иш явбал тэр зүг рүү явах юм бол яг тийг нь тийг болох юм. За эндээс нэг айдл унгаачил. Тэгээ бонро тийш явнаа. Би хаанаагаа юу гэж хэлэхэд Dark Side өгсөн юм уу? Үгүй. Чэд бол надаас асууж байлаа шүү дээ. Come on, Apple, please, Apple. Please, please, please. Please, Apple ячва. За за доошо майныг хэр явдаг ч. Яа дэ энэ өрнөдөр юугаа хийх юм чинь бэлээ. Яв яв. Apple уул нь ундын дайм моднаас түр унсан л юм да. Инчентинг хийхгүй бол өнөр хоцрох нь биш. Хүмүүсээс. Юу дуугарч байна? Хүн ойрхон байгааг илтгээд байна уу юу? Үгүй баха. Тэр зөвхөн юу унсан даавална. Глобал элит. Wow, no, no, thank you. Нөө бити харвар, бити харвар. Алц. Оо, hello man, hello. Dude, dude. Хэдэн стринг вэ? 2 стринг нөө. Yes. Spider, yes. Thank you. Thank you. What the fuck? No string. Бүгээр нэг spider хайгаад явнаа энэ тэрнгээр. Тэгээд номтой олчих юм бол тэгэл айлч хийж шүү дээ. Ух, slime байна. Hello. Spider байна. Hello. Өнөр энэ модон дэж авчина яана. Омсома хичи. Том хийхэд бид нэр travel хэрэгтэй юм байна.
Айлам ундаг бай. Нэггэн айлам. Нэггэн. Please. Айлмнууд ч бол нэг л унаал ирд юм ба. Над дээр дунж ирэхгүй байгаа. За бууй бууй бууй. Доош нь бууй. Тэр бууч майн. Энийг гэс алатах. Одоо баг дөрөв үлдсэн байна. Бид нэр хорыг алах ёстой. Эсвэл бид нэр алуулна. Даймд олох хэрэгтэй байна да. Шууд ингээ авах чинь. Шифтээ дараад яг хоёр блокны гол байхаар айл нэгэн дээр нондог ах хөө хэрвээ жишээлбэл бид нар энэ блог эвдлжсэн лава байх юм бол тэгээд энэ дээр зогсжуулна гэсэн үг байхгүй харж байгаа юм шиг хэрэв бидний дээр хэсгүү оныг оноод ирэх үйл хэлж хийж шít заавал ч юм айн хийж хийж гарах хэрэгтэй болно. Diamond хэрэгтэй. Яг олон diamond-ны level л энэ diamond. Redstone. Oh, what the fuck вэ? Би миний энэ юу дарагдчихад тах юм. Space дээр дарагдчихад тах. Ус ин авдаг байж тээ. Бүндэр тэнд ус орсож исэн байха. Иши, иши ус орсож исэн юм шиг санагдаад. Ус дахиж орсож байгаа юм бол банер дээр ус ин авна баг хийж байгаа. Тэгвэл энэ лавнууд бол чи яаж яах вэ? Иши агуу байхгүй байх шиг. Тэнд нэг агуу харагдах шиг болох юм. Оо энд ус урсаж байна. Хүний нэр вэ нөө шалгаар алга байна. Хойноос дайрч магадгүй хаачи. Даймонд л хэрэгтэй байна да. Редстоун ч яах. Oh my god. Ийшэл ус урсаад тах юм.
Fuck, der Herr Gast. Goldig und Barco, na. What? Ach, what the? Вообще, түрүүний о, энэ дээр эс, дээр дуугараад байсан шүү дээ. Бас ёо. Бас хаан дуугарч. Ийшээ дуугараад байна. Бас эрэхтэй бид нарт. Ой, дээр дугаараад байна. Ее, Dark Side алуулчлаа. Dark Side нэлээ олон diamond талж байгаа юм да. Дээр л дугаарах шиг болж байна, тий. Oh shit, бид нарт чести жоо хогнод хайч. Оо ядрагат. Стринг одоо хэрэггүй. Оо би нэр 9 ширхэг юугаа хийгээд орхицсан биз тээ. 9 ширхэг чикнээ хийж аваад орхиод явцсан шүү дээ. Дээшээ гараад энэ усыг гээс авч. Гол тарагдчихлаа. Гол хэрэггүй бид нарт. Diamond л хэрэгтэй дээ бид нарт. Оо, ийм жижигхэн болцсон юм аа. TZ бит горол болцсон байна тий. За за дэше гарч алдсан юм л. Бид нарт ер нь Diamond-ны юу байхгүй бахс. Аз байхгүй биш. Коулнууд хайцсан бил. Хайд нэг хэдэн коул ах шиг.
тэр доош аймд байгаа гэдэгт би итгэлтэй. Diamond, please, diamond. Ah, shit. Ich nehme diamond mal in der Hand. Fuck. За за дэше гарч эдэртэй толтой толтой. Яхара даймдны. Даймд олдтгүй байна надаа. Воо. Чил дүүд. Аа, ийш явгот бас. Дээшээ гарай гарай. Мэдэлд огороод ахсан. Мангар жичгэн болж байна бордер ч нэрэ. Бид нэр ор бүгд бордер чахтад өгчихий те. Кэс. Дээр нь тэнд байна. Сум. Зас дайра дээр. Охраад. Ее. Мана байж осон дотроо байж та хоёр. No! Diamond гол юм. Diamond байсан бол алах байсан байхгүй. За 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 ингээд энэ эпизодыг дуусгацгаая. Залсаа. Хин хоёр ялчаа. Dark side TC 2 нэг тал байсан юм байна. Хоёр амар гарь алчих юм даа. Хитэн зөстө үлдсэн юм бол би сайн харж байна. За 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 ингээд эпизодыг дуусгацгаая.